Улс орны тээвэр зуучлалын Ландбридж компани 2015 оноос хойш Bloomberg TV-тэй хамтран ажиллаж байна. Бидний хамтын ажлын хүрээнд санхүү бизнесийн мэдээллийг цаг тухайд нахын зэрэгцээгээр Made in Mongolia амжилтын замналаар гих мэт сонирхолтой нэвтрүүлгүүдээр өөрсдийн тээвэр логистикийн үйл ажиллагааны талаар мэдээлэл бэлтгэн зах зээл хэрэглэгчтэй хамтран ажиллахстаа хүргэснэндээ маш их баяртай байдаг. Иймэрхүү мэрэгжлийн сайхан нэвтрүүлгүүдийг бэлдэж хийснээрээ Bloomberg TV-ийн хамт олон хэвлэл мэдээллийн салбарт үүгээр Монголын бизнесийн орчинд маш тод сайхан гэрэл гэгээтэй өнг нэмж урам зориг өгч байдаг. Мэрэгжлийн олон сайхан контент үйлдвэрлэдэг Bloomberg TV-ийнхээ чадварлаг хамт олонтой цаашд урт удаа хугацаанд хамтран ажиллана гэж бид нар бодож байгаа. Та бүхнийхээ 10 жилийн өмнө барим мэндэр гэж ажилтч нь өндөр амжилт хүсье.